Tschüssi. Ажилладаг. Тэгэхээр шууд мэдээний хөтөлбөрийн хөтлөгчээр ажиллахад ямар онцлогтой байдیں۔ Ер нь яг нэг өдөр мөнгө хэрхэн өнгөрдөнгө гэдэг юм би заагаараа та бүхэндээ үзүүлэхээр шийдсэн байгаа. Өргөжлөлөн хандгаарай. Дээр ирсэн байх хэвээр, тэгэхээр 6 өнгөрч басна гэсэн. А үүний дараа бол 2 цагийн турш эфиртэй бэлдэх хугацаа байгаа. Хэдий их юм шиг сонсогдож байгаа боловч маш их ажил одоо амжуулах шаардлагатай байдаг болохоор хугацаа маш хурдан өнгөрдөг. Мэдээ бичнэ. А бицэн мэдээг болоод бас хийж эхэлж байна. Одоо шинэ хангасан үгээр нь бол тодорхойлдог. Үүнээс гадна бас бусад орчуулгын тэгээд бас студийн тохиолдолд талбарт ажилладаг хүмүүстэй гэдэг юм байна. Яг одоо 15 минут болсон байна. Эхэртээ удаан очиж нэг зэрэг хоцорч авахгүй. Энэ Америкийн марк чигч амжих юм уу? Сатай эфир хэллээ. Да, эфир хэллээ. Тэд байна даа. Нэг минут. Ордог бол 30 секунд таа байгаа юм. Тэгэхээр бидээд дөнгөцөө бол ерөнхийдөө пробны явж ирсэн. Тэгээд өөрийнхөө голлох мэдээлэлд ямар ч хэсэн ямар байдлаар танилцуулах гэдэг нь өгсөн байгаа. Яг эхэр оронгууд бас гол өөрчлөлтүүд цаг хугацааны хугацаанд хамтдаа орно. Тэр бүхэн бүлэн болж явах хэрэгтэй. Энэ бол зөвчийн одоо гол ажлууд юм гэж хэлж байна. Тэгээд эфир дуусчихад зүгээр байхгүй бас гадуур мэдээнд явна. Тэгээд гадуур өвөл явдлах юм бол сүржлэх үйл явдал руугаа жолоочх та оператортойгоо хамт явна гэсэн үг шүү дээ. Ана шуурхаа мэдээ гарсан гэхдээ төрлөө гялцчих жолоочх тагаас дүүтэй ингээд сэтгүүлстэйгээ мөнөр гялцчих чад тэгээд юм даа. Багамтарш 12 цаг. Тэгэхээр
явсан байгаа. Явж байна. Ядарсан байдлаа сэргээн үртээ зүгээр. Тийм шүү. Батар наа чөөл компьютер авалтаа авах юм. Наа мөр хурд юм авах та. Амьд хүмүүс одоо хөгжлийг дэмжих аа тохол үүсэн.